За нийслэлийн Монгол Ардын намын дарга Сумын Явзар Баян Зүрх дүүргийн Монгол Ардын намын гишүүд дэмжигчдээ өнөөдөр уулзах зохион байгууллаа. За түүний хувьд нийслэлийн Монгол Ардын намын дарга уснаас хойш гишүүд дэмжигчдээ хийж байгаа анхных нь уулзалт энэ юм аа. За иргэдийн зүгээс ядуурлыг бууруулах цалин дээр тэтгэмжийг нэмэгдүүлэх талаар санал хүсэлтийг энэ үеэр хэлж байлаа. Тэгээ бид нар бол ахмадуудаа намын гишүүдийнхэн дуу хоолойг сонсож ер нь одоо хороод дээр нь тулгамж байгаа асуудлуудыг бүр нэг бүрчлэн бас бичиж явлаа. За бичгээр бас сандуудын авлаа. Эргээд би бол одоо бас албан бичгээр тухайн одоо төрөг сонгогч их хурлын гишүүд, одоо нийслэлийн төлөөлөгчнөр хариуцж байгаа төрийн албан хаагчид нь одоо бас хувийг бас өргөлөж ер нь нэлийн тийм хамтын ажиллагааг бас өргөжүүлэх, чанаржуулах, бүр сэтгэл дээр нэг хяналт тавих. Эргээд одоо тэр төрөг дээр ажиллаж байгаа гишүүдийн одоо тэр тайлан, одоо босоод одоо ажилтаа нь бас давхар хянах одоо үүрэгтэй, шахах үүрэгтэй одоо болж байна. За намын хашидны байгууллагуудаа хийж байгаа түүний уулзалт энхүү Баян Зүрх дүүргээс эхэлж байна. За намын гишүүд дэмжигчдийн хэлсэн санал хүсэлтүүдийг бодит ажил болгож иргэн тайлгнах болно гэдгээр тэрээр энэ үеэр илэрхийлж байсан юм аа.